Хэрвээ бурхан чамд ямар нэг зүйлийг хийх талаар хэлсэн л бол тэрний хийх тосолгоог танд бас өгдөг. Та энийг танд тааламжтай цаг эртэл эсвэл танд хийхэд амархан санагдах үе хүртэл эсвэл та өөрө бэлэн болох хүртлээ хойшлуулж хизээч чадахгүй. Харин бурхан минь би энэс олж үнэхээр шаналж байна. Би энэ зүйлийг хийе гэж хэлэх болно. Яг тэр цагт л та бурханы тослогоо тандэр байгааг мэдэх болно. Бурхан бидний амьдралд ямар нэгэн байдлаар хүрэх үед бид энийг маш чухалчлан авч үзэх ёстой.